сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Түүхийн хуриалын Монголын үндэсний олон нийтийн телевизийн хамтран бэлтгэдэг Монголын Түүх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар Монголын анхны төр тус хүннүүгийн хаад язгууртнуудын буш оршуулгын тухай ярилцъя. Нэвтрүүлэгт оролцож буй зочдоо танилцуулъя. Монгол Улсын Шинжлэх ухааны говь зэтгэлтэн Улаанбаатарын их сургуулийн профессор Эрдэнэ Баатар. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн археологийн хүрээлэнгийн захирал доктор Дэд профессор Эргэцэн. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн археологийн хүрээлэнгийн Эрдэнэ нарийн бичгийн дарга доктор Эрдэнэ очир нар үйлчилж ирсэн байна. Монгол нутагт анхны төр тус Монгол нутагт дэгүй ер нь Төв Азад байгаа нүүдэлчдийн анхны төр тус хүннүүчүүдийн түүхийг ярихад Монголын эрдэмтдийн онцгойлж ярих нэг зүйл нь бол хаад язгууртнуудын томоохон буш оршуулгуудын талаарх судалгаа. Тэгэхээр энэ Монгол нутагт байгаа хүннүүгийн язгууртнуудын буш оршуулгын талаарх судалгааны байдлын тухай өнөөдрийн төвшингийн тухай доктор Эргэцэн үзэгчдэд маань танилцуулах уу? Яг хүннүүгийн дурсгалыг шинжлэх ухааны үүднээс судалгаа шинжилгээний ажил хийсэн нь бол ноён уулын дурсгалтай холбоотой. Алдарт Козловын экспедиц. Козловын экспедиц бол 1924 онд бол анх ноён ууланд хүннүүгийн одоо экспедицийн булшийг бол малтаж судалж ер нь бол хүннүүгийн дурсгалыг бол анх удаага шинжлэх ухаанд одоо бодитоор нотолсон энэ судалгаа бол ноён уулын судалгаа байсан. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ судалгаа бол Монголтой холбоотой судалгаа. Тэр бол Монголд одоо археологийн одоо хүннүүгийн археологийн судалгаа хийгдэж эхлээд одоо бол 98 жил болж байна гэж болж байна. Энэс хойш бол Козловын экспедицийн дараагаар ноён ууланд бол хэд хэдэн малтлах судалгааны ажлуудыг бол хийсэн. За энд бол Симоковын хийсэн судалгааг дурдж болж байна. За дараагаар 60-аад оны үед Монголын археологчд Дорд Сүрэнгийн судалгаанууд байна. За Дорд Сүрэн Навангуа Ирдэлий гээд Унгарын судлаачдын хийсэн судалгаанууд байна. Энэ мэтчлэнгээр ноён уулын судалгаа бол 60-аад оны дунд үе хүртэл бол бас тодорхой хэмжээр хийгдэж явж байсан. За энэний дараагаар бол 1950 хэдэн онд бол 55 онд Дорд Сүрэнгөө бол гол модны дурсгалыг бол илрүүлж олсон. За гол модны дурсгал бол одоо хоёр удаа илэрсэн. Одоо хоёр дахь хүннүүгийн язгууртны том оршуулгын дурсгал байсан. За дараа нь бол Тахилтын хотгорын дурсгалыг мөн илрүүлж олсон байгаа 60-аад онд. За Тахилтын хотгорын дурсгалыг бол 1989-90 онд Навангуа бол малт судлааны ажил хийсэн. За Навангуан малтлах судалгаа бол ерөнхийдөө хүннүүгийн язгууртны булшны оо судалгааг бол 60-аад онд хийгээд тэрнээс хойш оо тасарцсан байсныг бол дахиж сэргээж хийсэн. Тэгээд дээр нь бас Монголын баруун бүс нутагт хүннүүгийн оо язгууртны дурсгалыг шинээр илрүүлж тэндээ бол судалгааны ажлыг хийгээд нэлээд бас амжилт олсон юм судалгаа байсан. За энэний дараагаар бол ерөнхийдөө 2000 он хүрж байж ер нь хүннүүгийн язгууртны булшны судалгаа бол дахиж сэргэсэн байдаг. За энд бол гол модонд ажилласан Монгол Францын экспедицүүд байна. За энэ судалгааны экспедиц бол профессор Эрдэнэ Баатар ахалж байсан. За дараа нь өргөжлүүлээд доктор Ерөөл Эрдэнэ ахлаад ажиллаж байсан. За энэ судалгаа гол модны судалгаа бол Монгол Францын хамтарсан судалгааг хийж явах явцад гол мод 2 дурсгалт газар бол шинээр илэрч олдсон байдаг. За энэ судалгааны ажлыг бол Улаанбаатарын сургуульд маань бол ингээд хийгээд явж байгаа.
За тэрний дундуур бол 1970-ад онд бол дөрөлг нарсны дурсгалыг бол алдарт хөдөөгийн пэрлээ ба цэвэн дурч гоноор бол илрүүлж олсон. За энэ судалгааны ажил бол ерөөхдөө 2006 оноос дөрөлг нарсны малтас судалгаа эхэлсэн. За ер нь бол 2006 оны үед бол Монголд бол хүнүүгийн язгууртны буурсны судалгааны нэг ийм том одоо судалгааны ажлууд нэлээд олон газарт зэрэг хийгдсэн байна. Гол мод 1, гол мод 2, ноён уул, дөрлөг нарс. Дээр нь одоо тахилтын хотгорын судалгаануудыг бол 2006-7 оны үед бол Монголын археологчд ер нь бол нэгэн зэрэг тэгтээ бол ихэвчлэн одоо гадны судлаачдтай хамтарсан. Ноён уулн дээр Оросын судлаач нартай хамтарсан судалгаа, гол модн дээр Францын судлаач нартай хамтарсан судалгаа, тахилтын хотгор дээр Америкийн судлаач нартай хамтарсан судалгаа. За дөрлөг нарсанд бол Солонгосын судлаачтай хамтарсан судалгаа хийсэн. За харин гол мод хоёр дурсгал дээр бол Монголын одоо үндэсний экспедиц Улаанбаатар их сургуулийн ажилласан байгаа. За 2000-ад оны ихэнх үед бол бас олон асуудал хүчин зүйл байна тийм ээ. Монголын эрдэмтэд бие дааж судалгаа хийх төвшөнд хүрчихсэн. Өөрийн гэсэн багтай болчихсон. Дэлхийн эрдэмтэд Монголыг сонирхох нэг том давалгаа бий болсон. Дээрээс нь бас олон язгууртнуудын цогцлбрууд илрээд олдож байгаа. Тэгэхээр энэ ерөнхий одоо судалгаа эхлэхийн өмнөх нөхцөл байдал тархац. Эний тухай бас үзэгчдээ маань сонирхож байгаа. Манай судлаачдын илрүүлээд олж тогтоочод байгаа хүнүүгийн хаад язгууртны булшны байрлал. Ерөнхийдөө нөгөө эртний түүхэн сургуулиуд хүнүүгийн төвийн бүс баруун зүүн гар гэдэг ерөнхий байршилтаа бол үндсэндээ тохирч байгаа. Улс төрийн хуваарлт. Улс төрийн засгийн хуваарлттай. Жишээлбэл одоо зүүн гарын хэсэг нь бол одоо дүүрлэг нарс бор буулаг гэдэг алдартай тийм хаад язгууртны бүшнүүд. Баруун талынх нь тахилтын отог одоо тэг говултад бас шинэглэрсэн гэдэг нэг юу гэдэг та. За тэг. За төвийн бүш нь болохоо одоо нэг гол мод 1, 2, ноён уул одоо энэ Оросын холбооны улсын нутагт хэдэгэ байдаг боловч хэлийн Орос Монголын хэлийн загтай цаарам Эволгийн одоо алдартай зүрт юм шүү. Гэтэ энэ нь бол ингээ хангаан бүш нутгийн хүнийг одоо тухайн цагийн төвийн гарын одоо хойд хэсэг тийм зүрт нь тий. Тэгээ энэ ерөнхий байршлын зүв тогтол нь тэг нутаг дэвсгэрийн ерөнхий хуваарльтай ингээ баталгааж болоод нэгдүгээр. Хоёрдугаар одоо бидний судалгаанд илэрч мэддэгдээд байгаа тэг гол мод 1 2 дуурлаг нарс тахилтын отгоос илэрч олдсон олдоруудын болон оршуулгын зан үйлийг харахад жирийн гэдэм болоод язгууртын одоо зан үйлийн одоо дэг ёс тодорхой болчиход байна. Бүгд тодорхойж хэлэх юм бол угсаа төрт ёсны уламжлал баттай төлөвшсөн ийм одоо баталгаа харагдаад байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо энэ гол мод 1 2 дүүрлэг нарсанд байгаа тэг бүшний үндсэн хэлбэр төх дагуул бүшнүүдийн тоо хэмжээ нь юу харуулдаг вэ гэхэд хаад язгууртнуудын их хэмжээ зэрэг зэндаг тодорхой илэрх хэлээд. Би бодтоо энэ бол баруун зүүн бүш төвийн бүшд байгаа энэ томоохон язгууртны бүш бол одоо тухайн цагт 6-700 жилийн турш оршин тогтнож ирсэн хүнүүгийн хаанд эзэнт гүрний хаадын гэр бүлийн одоо салбарсан уршуулгын газар. Төвийн бүш нь одоо гол мод 1 2 за тэгээд баруун зүүн бүшнтэйг одоо тахилтын отгыг дүүрлэг нарш бол угаасаа хаадын ухааны үр хүүхдийг баруун зүүн гарын тэргүүн болгод тавьдаг юм одоо төвөн уламжлаа бодгож чинь тэднийг бол яг тэг төрт ясныхаа уламжлалыг хадгалсан ийм уршуулгын зан үйлүүд тогтцсон байж л гэж хэлэх. Ер нь язгууртнуудын энэ цогцлогор бүш чинь 1 2 ороо байдаг юм уу? Эсвэл одоо ер нь хэдий хэмжээнд хүртэл юм цогцлоор дурсгалууд байна Эрдэнэ очир доктор. За одоогийн байдлаар Монгол болон бүс нутгийн хэмжээнд 13 хүнүүгийн язгууртны оршуулгын цогцлоор дурсгал илэрч олдсон байна. Цогцооро. Цогцооро. За үүний 9 нь бол одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа. За мэдээч хэрэг одоо үр байгаль Туваагийн нутагт байгаа тухайн үедээ бол хүнүүгийн газар нутаг үндсэн нутаг нь байсан. За тэгээд одоо бол за тухайлах юм бол ноён уулын тэгэхэд одоо 300 орчим дурсгал байна. За энэ жил 24 онд Козлов бол ноён ууланд бүртгэл хийгээд 212 бууш байна гэсэн. За тэгтэн болоо тэрний одоо хідэн язгууртны хөө хідэн дагуулуу хідэн одоо юу гэдэг тодорхой тоо байгаагүй.
За яг 21 онд бид нар хамгийн сүүлч одоо судалгааг үл хийгээд за тэгээ үндсэндээ бол ноён ууланд 298 болш байна. Одоо яг 298 болш. Үүний зөвхөн ноён ууланд. Тэг ноён уулны 3 аманд. 3 аман. Сүжигт сүжигт зурамт хужирт гэж. Тэг одоо 2 аймгийн нутгийг дамсан 3 сумын нутаг. За ингээд 298 болш байгаа юм байна. За үүний 92 нь язгууртын юм болш. Үүдвчтэй. Язгууртын юм болш. За 144 нь жирийн иргэд юм болш. Одоо дугу дараастай жирийн иргэд юм болш. За 64 нь язгууртын булшны дагуул болш. Ингээ үндсэндээ бол нөгөө хөнөөгийн одоо булш оршуулга маань 3 ангилалд явж байгаа юм л доо. А тэгвэл нэг том цогцлуур дээр бол үндсэндээ дан язгууртын гэж бас болохгүй юм тийм ээ. Тий. Би яг энэ гэр бүлийн одоо хаадын гэр бүлийн угсаа залгамжсан гэр бүлийнх гэж ямар нэг нөлөө бүхий овог амьдтэй одоо жишээлбэл алтан ургийн гэж хэлээд болдоо тухайн цагийн одоо тэг ноёдын гэр бүл нь өөрсдийн тусгайсан оршуултан газартай байсан. Энэ одоо жишээлбэл гол модон дээр одоо хайрхан сүмэн нут архангай хайрхан сүмэн нутгийн гол модон 450 орчим байна. А дөрөвдөсөн гол мод 210 ба шээ. Гэтэ энэ 210 гэдэг нь бий болвол нөгөө жиргэгдэм болоод язгууртнытай хамт ингээд тогн гаргачихж байгаа болов. Нэг язгууртны буушинд дунджаг дооч нь 5, дээд нь 30 орчим миний дагуул ба шээ баахгүй. Тэгэхээр нөгөө тухайн цагийн хүнүүгийн өөрсдийн шүтлэг бичлэгт шашинтай холбоотой бүгэ ясанд тухайн хүний эзэмшилд байсан бүх юмыг хойд наснд нь хамтд нь явуулдаг. Тэг одоо ясал ажлын тий шашныхын үйлчлэг хамт одоо дагалдуулж явуулж байгаа. Тийм учраас ер нь хүнүүгийн язгууртан гэлтгүү жирэгдэн булшинч бас одоо дагуул булштай. Одоо жирэгдэн булшинд бас тухайн хүний одоо албат гэдэм үү дагуул байдгийн хүнийг хамтд нь оршуулсан ийм уламжлалс бий. Одоо энэ хүнүүгийн язгууртнуудын булшиг сая Эрдэнэ очир доктор хэллээ. Дөрүүлчин хэлбэртэй үүдвчтэй чулуун байгуулагчтай. Үүдвчгүй язгууртны булш гэж байна. За ер нь одоо яг хуу бидний одоо яриад байгаа хүнүүгийн язгууртны булш гэж яриад байгаа бол ихэвчлэн дөрүүлчин хэлбэрийн одоо үндсэн байгууламж өмнө талдаа юм үүдвчтэй энэ хэлбэрийг хэлээд байгаа. Гадна талаас танигдах хэлбэр. Дотор тал нь бол доошоо маш гүнзгий нүхтэй. Тэгээд маш гүнзгий нүхний яролд бол дунзан бунхантай, бунхан нь бол дан болон давхар гэдэг хэд хэдэн янз байна л та. Энэ бол хэмжээнээсээ шалтгааллах юм уу? Тухайн одоо язгууртны зэрэг дэвсээс шалтгаалаад өөр өөр байна. А зүгээр бидний одоо энэ яриад байгаа энэ үүдвчтэй дөрүүлжин хэлбэрийн энэ язгууртны булшнууд байна. Он цагийн хувьд бол ерөнхийдөө нийтийн тоолын өмнөх 1-р зууны дунд үеэс хойш хүнүүгийн одоо эзэнт гүрэн мөхөх хүртэлх үед холбогдож байгаа. Одоогоос 2000 жилийн өмнө. За яг нэг 100-аас 150 жилийн хооронд холбогдож байгаа байхгүй юу? Он цаг нь. А тэгэхээр хүнүүгийн эзэнт гүрнийг одоо он цагаар нь үзэх юм бол хүнүүгийн эзэнт гүрэн чинь 300 жил оршин тогтносон. А тэгвэл бидний одоо энэ язгууртны булш гэдэг булшны өмнөх үеийн булшнууд байна уу гэдэг асуулт гарч ирж байгаа. Ер нь бол энэ дээр бол судлаач нар маш их маргаантай байгаа л да. А зүгээр яг бид нар бол Төв аймгийн Баян цагаан сумын нутагт чихэртийн зоогод дурсгалт газрыг шинээр илрүүлж олоод энэ 300 булштай газар. За энд бол дандаа дугуй хэлбэрийн одоо цагирах хэлбэрийн тийм чулуун дараастай хүнүүгийн одоо булшнуудыг илрүүлж олсон. За энэ булшнуудын нэг онцлог бол чулуун дараасны хэмжээ бол маш том байдаг. За одоо язгууртны гэж үзэж байна уу? Яг нь Монголд одоо илрүүлж олсон дурсгалууд дотор бол хамгийн том одоо дугуй хэлбэрийн булшнууд байгаа юм л да. Диаметр нь 50 метр хүртэл хэмжээтэй юм диаметртэй булшнууд байна. За эндээс бол бид нэр 2016-17 онд бол 20 метрийн голчтой булшийг малтаж үзсэн. За энэ булшны одоо гүн бол 12 метр хүрж байсан. Ер нь бол булшны бүтэц зохион байгуулалт дээр хэмжээ дотор нь дагалдуулсан хэдүүлгийн зүйлсийг харахад бол ялч язгууртны булш байсан. Аа тэгээд энэ булшны он цагийн судалгааг хийж үзэхэд бол нийтийн тоолын өмнөх 2-р зууны төгсгөл нийтийн тоолын өмнөх 1-р зууны ихэнх үед холбогдохоор гарч байгаа. За энэ юу харуулж байгаа нөхөр ер нь бидний одоо ойлгоод байгаа хүнүүгийн язгууртны булшны одоо арай түрүү үеийнх нь хэлбэр нь бол дугуй чулуун байгууламжтай байжээ гэдэг нь харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө хүнүүгийн одоо булшны одоо хөгжил бол дугуугаас дөрүүлжин үүдвчтэй рүү ингэж шилжиж одоо хөгжсөн өөрчлөлт хувирал явагдана гэж. Сая Эрдэнэ очир доктор хэлсэн за зөвхөн ноён уулын
300-аад булшин дотроос 90 орчим нь буюу 3-ны 1 нь язгууртан байна гэж. За Эрдэнэ Баатар докторийн малтсан гол мод ч юм уу хотгийн толгой ч юм уу дөөрлөг ч юм уу энэ Монгол нутагт байгаа 13 9 одоо цогцлбор том язгууртны булшинаас яг язгууртны гэсэн тоо ойролцоогоор хэд. Тоо нэг 2000 орчим гэж явж байна уу? Тийм. Ер нь бол нийт бол нэг 100000 тийм үү? 15000. Ер нь бол жирийн хэрэгтэйгээ нийтээ. Жирийн хэрэгтэйгээ? Яг хөө энэ дээр бас нэг юм хэлмээр байгаа юм л да. Бид нар бол нөгөө жирийн иргэдийн булш гэдээ яриад хэвшчихэд байгаа. Аа энэ дугуй булш нь бол бүгд бас жирийн иргэдийн булш биш ээ. Энэ дотор бол оо бүр жирийн булш байна. А бас тодорхой хэмжээний язгууртны булшнууд ч байна. Саяны хэлдэг чихртийн зоогтой адилхан бүр одоо нэгэн ойлгох хэсгийнхний булшнууд ч байгаа байхгүй. Одоо Монголын археологийн судалгаанд язгууртны хүннүүгийн зөвхөн хүннүүгийн шүү дээ. Язгууртны болон түүний цогцлбор дурсгал 150000 орчим дурсгалаас хичнээн нь малтагдсан. Судалгааны хэрэгтэй. 400 гаруй гэсэн тоон орчим байна. 1000 орчим байна. Би бол агуулгатай нийлээд нэгдээ сүүлийн 20 жил ажиллахдаа зөвхөн 4 хүн болж мэлтсэн. 20 жил 4. Тий, 20 жил. Яг тэгвэл нэгдүгээртээ хэмжээний хувьд их том ажлын их цаг хугацаа их байдаг учраас мөнгө санхүүтэй холбоотой их удаан ажиллаж байгаа юм. Гэхдээ яг одоо та чулуун актимчийн асуугаад байгаа тийг үнхээр тийг язгууртны бүш яаж ялгаад байна гэдэг асуудал байна. Бид нэг яг одоо таны хэлдэг тийг дөрүүжин үүдвчтэй том хэлбэр нь бол одоо хаад язгууртных юм байна. Мөн дөрүүжин мөртлөө үүдвчтэй жижиг хэмжээтэй болш байна. Тийм одоо жишээлбэл 6 үрчхэн 8-ийн хэлбэртэй 3 мэт үүдвчтэй жижиг булшиг бид малтаж үзсэн. Хоёрыг малт. Эхний одоо 2001 онд 11 онд малтсан нэг одоо тийм булш бол яхахгүй хүүхдийн булш болж таарсан. Одоо 9-11 насны ихтэй хүүхдийн тий одоо машины үлдэгдэлд 19 онд бид нэг бас яг тийм ойролцоо хэмжээтэй нэг булшиг бас малтаж үзсэн. Яг одоо хүүхдийн булш. Гэтэл хэмжээ нь одоо бидний урд нь хүүхдийн гэж тооцож ирсэн булш бол насан төрсөн бүү 70-аас 75 орчим насны ихтэй хүний одоо бүү огт хөндөгдөөгүй бүтэн булш болж таарсан. Тэгэхээр булшны том жижиг хэмжээ бол язгууртан гэдгийн одоо илэрхийлж байгаа юм шиг болох бас дотроо нэг зэрэг зэндааны юм уу үүг одоо нийгэм дэжлэх байр суурихаа хувьд бол хэмжээний тийм ялгаа байна. Жишээлбэл 19 онд молцсон тэг одоо жижиг 10 дугаар булш гэдэг бидний 6-9 хэмжээтэй тэг жижиг булшинд бол тэг настанд зориулсан одоо бүхэл одоо хүнийг хаад язгууртны булшинд байдаг бунхан дотортлын одоо авсны хайрцаг дагалдуулах эдлэгийн зүйлс нь яг адилхан адилхан одоо тэр ч байтугай одоо хааны тэтгэмийн хэлбэрийг дуугаргах шийсэн юм жижиг одоо сонирхолтой юм. Тэгэхээр тэр чинь бас нөгөө язгууртан дотроо өөрийнх нь эзлэх байр суурь тийм ээ бас хүч чадал орох байлгүй дэ бодвол мэдээч одоо юм яг л тэгний хэлж байгаа жишээл нэгдүгээр гүшгээ бидний малтсан анхны бош 30 дагуул байна шүү дээ. 19 оны тэг агдуу булш гэж хэлээд байгаа бидний хүүхдийн булш байж магадгүйгээд молцсон булш бол настай 70 хэдэн хүн өртлөө. Мөн доторх одоо хойлгэрсэн зан үйл нь бол 15 адуутай тэг байсан боловч гадна дагуул булш ганцхантай. Тэхээр одоо юу гэсэн үг мэдээж тэг 70 гаруй өртөл нассан хүн бол тухайн цагт бас л нийгмийн оройтой хүн байсан байж та. Ягаад нэг дагуултай байгаа ч гэдэм бих мэдээ. Сонирхоод байгаа юм. Эрдэнэ очир доктор нэмэх гэж байна. Тий, яг нь ер нь бол судалгаа ер нь дөнгөж эхэлж байгаа гэж хэлж болно л доо. Энд чи одоо 300 гаруй 400 гаруй булштай газар 10% нь малтагдчихжээ. Тий, 10% нь малтагдчихжээ. За тэгээд тэр болгон дэр дандаа одоо өөр өөр онцлогоод ажиллаж байгаа. Жишээлх юм бол одоо Монгол Орсын экспедицийн хамгийн сүүлийн судалгааны үр дүн дөрвөн язгууртны булшиг ноён уулын одоо бид нар малтсан. Тэгэхэд бол 20 22 дугаар булш яг одоо типичны язгууртны булш. Бүхэл одоо элементүүд нь байгаад сүүх тэргэн байгаад ингээд яг нэг юу бол нөгөө тонуулч тухайн үе тонсон учраас хүний ас гэдэг шүү дээ их тохиолдолд. А тийм үү. Хүний ас бол маш баг гардаг. За тэгэнгүүт 31 дугаар булшин дээр сүүхтэрэг дагалдуулаагүй байсан. 11 дугаар булшин дээр сүүхтэрэг дагалдуулаа. За тэр энэ 11 дугаар булших бол 18 настай эмэгтэй хүний оршуулга бол илэрсэн. За тэгэхээр 31 дугаар булшин дээр бол эмэгтэй хүн оршуулсан байх боломжтой гэдэг. Ингээ үндсэндээ бол эмэгтэй хүнд сүүхтрийг дагалдуулдгүй
байсан байх вэ? Магадaltaй юм а гэсэн нэг юм гарч ирж байна. Малтсан малтлаг болгон өөр өөр байгаад өөр өөр шин мэдээлэл шин мэдээлэл үүн нь өөр өөр байна. Баг хоосон байгаа нь ч өөрөө мэдээлэл шүү дээ. Одоо 11-р бүр сүүлийн малтсан 180-р бүшинд бас сонирхолтой юм ажиглагдсан. Юу гэхэ? 12 дагуул байна шүү дээ. Тэгтэлтэй 12 дагуул бүшинд дагалдуулсан хүмүүс нэг ч мал ясгүй. Сонирхолтой бол тэгтэл өмнөх одоо дагуул бүшнүүдийн тэг мал ясгүй баг байхгүй. Бүгд мал ястай одоо нэг хойл гэсэн бүлдний тахилханд байж хаа. Тэг 180-10 дагуул ууш ягаад одоо малгүй байгааг би бол одоо 11 ноёулын 11-р ууш гаднаас нь харахад яг одоо дунд зэргийн язгууртны бүш малтангуут нөхөн 50 хөвж чирж байгаа. Хаза. Одоо нэгсэн до гаднаас нь харахад бол сайхан язгууртны бүш харагдаад. За гítэл яг үндэн бол 50 хөвдөө ч хөрөхгүй чирж байгаа. Маш сонирхолтой. Ягаад гэвэл энэ Монгол нутагт байгаа хөнөөгийн язгууртны бүшний судалгаа бол одоогийн төвшингээр нэг 10 орчим хувь судлагдаж байгаа. Гэхдээ энэ судалгааны цаад зорилго бол нөгөө Монголын анхны төр тусын хаад язгууртнуудын нүүдэлчдийн ирэмб одоо тэр нөгөө хүч чадал бидний дээдсийн одоо төрт ёсны төвш одоо хэр хэмжээ тийм ээ түүнийг илэрхийлэх том судалгаа болж байгаа юм л. Ер нь өөр Тува Бурят, Өвөр Монгол энэ нутгийн юм язгууртнуудын судал бүшин судалгаа ямар байна? За, ер нь бол яг хөө би түрүүн эрдэнэчлэг доктор хэлсэн. Евразийн бүс нутагт илэрсэн одоо хүнүүгийн язгууртны яг тэр үүдвчтэй дөрвөлжин хэлбэрийн дурсгал байгаа. 13 цогцлбор дурсгал байна. А тэрний 9 нь бол Монгол улсын нутаг дээр. За, 3 нь Бурятын нутаг дээр байна. Тэгвэл Бурятын нутаг дээр байгаа нь бол дандаа Монголын хил дээр байгаа. А нэг нь бол байдаг хоёр гэж 100 жилийн өмнө тогтсон юм байна тийм ээ. Тийм. А энэ нь бол ерөнхийдөө бол хүнүүгийн нутаг тийм. За тэрнээс гадна яг хуу өвөр Монголын ордост бол яг хүнүүгийн арай төрөв үеийн байж магадгүй таамагладаг язгууртны дурсгалыг бол малт судалсан байдаг. Одоо жишээлбэл алчуудын юм уу ийм хөд дурсгал байна. А яг хуу ерөнхийдөө бол хүнүүчүүдийн одоо төрийн одоо гол цүм нь бол энэ үндсэн утг нь бол Монгол байсан юм а гэдэг илтгэх гол дурсгалууд бол Монголд байгаа. За Монгол гадуур хилдэл гадна хэдийн гадна байгаа дурсгалууд ч нөгөө тоон цөөхөн. Одоо Монголд байгаа 9 дурсгалаас чинь ноён уул, гол мод 2, дөөрлөг нарс болвол ерөөхдөө 300-аас 500 булштай газар байхгүй. А бус нь бол ерөөхдөө нэг 20-аас 30 булштай, 100 булштай газар л шүү дээ. Тэгээд ялангуяа энэ юуны Бурятын нутгад төр байгаа мó Тувагийн нутгад төр байгаа язгууртны булшууд чинь бол 5-6 ширхэг, зарим нь 10 ширхэг тоотой юм болсон байгаа. Монгол нутагт байгаа язгууртнуудын булшны миний бодход баг хамгийн их шуугаан болсон. Хамгийн одоо бас чухал олдуур дурсгал илэрсэн дурсгалын нэг бол гол мод. Тэгэхээр энэ гол мод 2 ялангуяа 2-ын одоо малтлаг судалгаа энэний онцлог энэний одоо судалгааны үр дүнгийн талаар Эрдэнэбаатар доктор тайлбарлах юм. Энэ бол үндэсний хэмжээнд малтсан одоо том Тийм ээ одоо бидний тэг 11 онд гарсан судалгааны үр дүн сонин юм бас ажиглагдсан юм уухэ. Одоо дөнгөж сая ярьлаа энэ төвлөрсөн байгаа язгууртны булшнуудын байршил, гадар зүүн онцлог. Жишээлбэл гол мод 1, 2, дуурлаг наарс, тахилтын отог бүгд юм илсэх газар. Илсдэг. Байгалийн тогтсон хэлсэн. Одоо ганцхан ноён уул жоо хатуу хэрэгтэй. Гэтэл бусад тэг одоо дуурлагч бас илсэхгүй юм. Илсдэг бүгд. Тэгэхээр Яа заавал нүгэн хатад цусны нэг очиж хангаан одоо бүс нутгийн заавал тийм элстэй газар гол шийдэж яах гэдэг бас нэг нарс элс ойл тийм тэгэхээр нэг энэ гадар зүүн унтлаг гадар шинждэг сонгодог нэг юм эртний уламж илээ. За дээг нь одоо бидний одоо Монгол бүх Монгол нутгийн малсын нүгэн язгууртны бүсний зан үйлд ажиглагч нэг юм юу болов нөгөө хаад язгууртнд хэрэгжилжсэн идэвхтэй зүйл одоо иж бүгнээг байдаг нэг уламж тэн дотгон сүүхтэх гэдэг юм. Тэгээд төрч ёсны бас нэг том одоо бэлэг тэмдгийн нэг юм бол сүүхтэх. Баруу алтад үнчи авцалд байдаг сүгтэргийн хадны цорын гасны тэг их сургуулж штт. А сүгтэр хөдөлгөсөн тийм ээ. Бас морь хөдөлсөн. Хөдөлсөн, нэг морь хөдөлсөн.
хөдөлсөн тийм сүгдэрнүүдийг жишээл гол мод нэг булшны 1-р булшнд 17-8 сүгдэр дагалдсан. Тэгээ тэг сүгдэр нэг булшнд. Нэг булшнд. Тэгэхээр энэ бол тухайн цагийн хаад язгууртны их хэмжээг харуулхаас гадна ер нь бол хүнүүнэг өөрсдийн ахуй амьдралтаа одоо бидний ингэж хэлдэг. Хүнүүнэг бол бүдүүлэг зэрлэг одоо дайнч байлтаа чимийг булаад байгаа. Мартын зэрлэгүүд. Гэтэл үгүй. Бидний судалгааны үр дүн юу харуулсан гэхээр хүнүүнийн тэг одоо олбор чи үйлдвэрлэл бүтээсэн алт мөнгө эдлэл бол хүрл эдлэл бол өөртөө хийсэн. Нэг сатан бусдын юмыг дахин болсоогоч хийсэн ийм одоо судалгааны үр дүн гарсан. Жишээлбэл одоо эргэсэн доктор бид нэг солонгосын судлаачтай хамтарч хийсэн тэг металын бүтцийн найрлагыг яг энэ тлийн одоо наривч шинжилгээ гаргаж ирсэн. Тэгэхээр бид нэг зөвхөн хаад язгууртны эд байлгийн тухай биш тэг эд байлгийг бүтээсэн үйлдвэрлэлийн технологийн нууцыг хүртэл бас наривч судлах шаардлагатай. Өөрөөр хэлбэл хүн нүгийн эзэнт гүрэн бол төр тулсын хүчрхгээс гадна технологийн өндөр төвчлийг хадгалж ээжэ гэж хэлээд өг. А нөгөө талд одоо ноён уулын дурсгал бол их сонирхолтой. Ялангуяа одоо даавуу эдлэл, органик ийм эдлэл бол их гардаг тийм ээ. Тэгэхээр энэ одоо ноён уулын судалгааны онцлог бас саяны гол модноос арай өвөр мөц ямар онцлогтой байна. Тий, яг одоогийн байдлаар бол Монгол улс нутгт төр ноён уулын дурсгал хамгийн онцлог нь харьцангуй хатуу хөрстэй. 10 метрийн гүнээс хагас цэвдэг эхэлдэг. А тэгээд тэр цэвдэгт орчин маань үндсэндээ бол тэр органик олдруудыг өдний хүртэл хадгалах боломж төсөлийг бүрдүүлж өгч байгаа. Яг харамсалтай нь одоо сүүлийн жилүүдэд бас дэлхийн дулаарл явагдж байгаа нь үнэхээр юм одоо ажиглагдж байгаа. Одоо 24 онд бол Козлоу үед гарсан ширдэг хэвснүүд бол бараг дахиж хэрэглэж болохоор хэмжээний ширдэг хэвээр байсан. А одоо бол 2 жил сэргээн сурулж ийж одоо эргэж тэрний дүр төрхийг харах хэмжээнд л гарч ирж байгаа юм л да. Дулаарл бас нөлөөлж байна тийм ээ. Дулаарл дээр нь одоо тэнд нөгөө замбрааг уулуурхай одоо тэр дислэгэ энэ төр бас их нөлөөлдөг болов уу гэж бодож байгаа. Аа тэгээд тэр нэхмэл эдлэлүүд нь бол үндсэндээ нэг 3 хэсэгт хуваагдаж байгаа. За нэг нь болохоор хятад гаралтай торог дурдан даавуу эдлэл. Хан улсаас. Тий. За тэрэн дотроо одоо хан улсын хааны ордонд үйлдвэрлсэн хамттай. За дундад Азаас гаралтай одоо бактери гаралтай хатгал хэвснүүд. Грек багт. Одоо хүний дүрстэлтэй маш олон хүнийг одоо зан үйл гүйцэтгэж байгааг дүрслэн юм дүрслэн. За гуравтх нь бол ерөөсөө цэвэр нүүдэлтийн сэтгэлгээ шингэсэн одоо эсгийн ширм ширдэг. Амтны загварт одоо урлагийн бүтээл. Өөрөөсөө бүтээсэн. Тийм ийм бүтээлүүд явж байгаа. За тэгээ энэ гурав нь бол ерөнхийдөө тухайн үед одоо нэг зиндан тансаг хэрэглээнт л одоо тооцогдож исэн. И мэдээч хэрэг тэр хятадын торог дурдан бактериуд бол импортын бараанууд биш. Ямар нэгэн байдлаар одоо бэлэг барьц зөргөл ийм чанартай. Тэхээр зэрэг магадгүй одоо хүнүүчүүд зөрүүлээд тэр одоо гайхамшигтай эсгийн ширмэл ширдгийг тансаг хэрэглээд бэлгийн зориултаар явж исэн байх боломжтой юм уу гэсэн. Тэг үнэхээр одоо гайхамшигтай л одоо Козловын үеийн олдрууд гэхэд одоо Эрмитаж 1701-ж бүрдүүлж байгаа гэж байна. Тэрний 1200 органик олдрууд. Тэр ноён бол одоо яг энэ талаараа болов үнэхээр одоо сонгодог. Торгоны их тухайн үеийн одоо хэвс тэр давуу эдлэл өмсөж зүүж байсан хувцас хэрэгсэл өмд дээл гэд одоо ер нь ноён бол хүннүүгийн маш олон ямыг тодорхойлсон байна тийм ээ. Хэлээд их одоо манай энэ Монгол улс чинь өөрөө энэ яг одоо түрүүн эрдэнэчтэй хэлсэн мөнгө цэвдгийн биш нь манай Монголын өмөрт хэсэг. Одоо хинтээ хөвсгөл одоо арангаа хойд хэсэг нь. Одоо төвийн бүс нутагт магадгүй 2000 жилийн өмнө одоо тэг голмод 1-2 гинтэг бас л адилхан мөнгө цэвдгийг бүс байсан баг гэж би бодож байгаа. Одоо биднүүдийн малтлах хийж явах тэг 17-8 метрийн гүнд ингээ чийгтэй нойтон болоод эхэлдэг байхгүй. Тэгээ тэр нөгөө мөнгө цэвдэг нь хайлаад одоо гисээд нөгөө арганик эдлүүд ингээ муудддаг нэг юм уу орцсон.
Козлов юугаар гацтай хаа Козловыг малтчихд бол мөнгө цэвдэг оо бүгэн бүтнээгээ байсан учраас яг л хөрөгчөнд байгаа юм шиг л ингээд бүтэн. Одоо нөгөө дэлхийн дулаарлын юм чинь ингээд археологийн дурсгалд хүртэл нөлөөлөд. Харин одоо Эрдэнэ очих докторын баг бол Оросын их туршлагатай судлаачтай байсан учраас тэг авраа хамгаалах сэргээнц судлах юм маш сайн хийж чадсан. Тэг бидэнд хамгийн тохиолж байгаа юм энэ. Тэгэхээр гол мод нь ч гэсэн бүс тав одоо торгод үгний жижиг жижиг гэдэл ингээд эмний завсаг хөдөлгөөний завсаг авчулагдсан юм байгаад. Тэгэхээр адилхан тэг одоо бүс тав эдлийн одоо судалгаа хийх юмуд бол бас цөнгө байгаад. Одоо Монголын язгууртны тэр дундаа хүннүүгийн оюун уулын язгууртны одоо буш бунхны судалгааг археологийн хүрээлэн бас нэлээд эрчимтэй явуулж байна. Гадна хөрс сэргэлтэй болон дэлхийн өндөр хөгжилтэй улс орнуудын археологчид хэр сонирхож байна. Тэдний одоо судалгаанаас ямар шин зүйлс энэ судалгаа одоо хамтарсан судалгаануудаас гарч байгаа тухай хэрэгцэн доктор. Хүннүүгийн язгууртны булсан судалгаан дээр бол бид нэр за үндэсний экстиц хамтарсан экстиц гэсэн байдлаар ер нь ажиллаж байгаа л да. Тэр үнд дурдлаа Франц экстицүүд ажилласан Америкийн экстиц, Солонгосын экстиц, Оросын экстиц ажиллалаа. Эдгээр дандаа хамтарсан судалгаанууд. За ерөнхийдөө бол бид нар одоо энэ одоо 20 хэдэн жилийн хугацаанд энэ хамтарсан судалгаа шинжилгээ хийснээрээ ерөнхийдөө энэ хүнүүгийн язгууртны булшийг бол малтах, судлах арга зүйг нь бол Монгол судлаач нар эзэмшсэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар цаашдаа бол Монголын судлаач нар өөрсдөө одоо энэ судалгааг бол цааш нь өргөлүүлээ аваа явах боломжтой гэдэг харагдчих. За энэ жил өнгөрсөн жил гэхэд бол манай хүрээлэн Улаанбаатар хотын бүс нутагт Дэлхийн аманд хүнүүгийн язгууртны булшлын судалгааг нийслэлийн засаг даргын томьёо газар одоо санхүүжилтээр хийлээ. За энэ судалгааны үр дүнд юу гэхээр энэ Дэлхийн ам бол харьцангуй жижигхэн оршуулгын газар. 10 булштай, энэний 6 булш нь бол язгууртны булш байгаа. За энэ дурсгалыг төшиглээд бид нэр хүнүүгийн одоо бас дурсгалын музей цогцлбор байгуулах юм боломж бас харагдаж байгаа хөөе. Энэ бол хамгийн сууршлын бүсэд ойрхон байгаа хүнүүгийн язгууртны одоо дурсгал бол Дэлхийн ам болж байна. Тэгээ ер нь бол бид манай хүрээлэнгийн барьж байгаа бодлого бол цаашдаа энэ хэд хэдэн газар одоо судалгааны ажил үргэлжилж байгаа. За жишээлбэл одоо дуурлаг нарсан дээр бол бид нэр хүнүүгийн одоо язгууртны булш дотроо нэлээд томдоо орох язгууртны булшны судалгааг Солонгосуудаа хамтран хийж байна. За ноён уулын дээр бол энэ жил өнгөрсөн жил бас бид нэмэлт судалгааны ажлуудыг хийлээ. Цаашдаа бас тахилтын хотгорын дурсгал дээр болон шинээр илэрсэн хялгантын дурсгал гэх юм уу. За одоо бидний судалгаа хийж исэн гол модны дурсгал газрууд дээр зарим нэг нэмэлт судалгаанууд хийх төлөвлөгөөтэй байгаа. Ер нь бол цаашдаа энэ судалгаанууд хийснээр юу явах вэ гэхээр хүнүүгийн одоо соёлын талаар бол шал өөр ойлголттой болж байгаа. За бид нэр одоо хийсэн судалгааны үр дүнд гарсан олдрууд дээр нэмэлт одоо анализуудыг хийж хэлж байна. Жишээлбэл генетикийн судалгаанууд хийж байна. Одоо өнгөрөөтэй хамтраад одоо мас тогтоох шинжилгээс гадна генийн одоо судалгаа генетикийн шинжилгээнүүдийг хийж байна. За энэ олон шинжилгээнүүдийг хийснээр бол бид нэр өмнө нь одоо огт төсөөлж байгаагүй шинэ үр дүнгуудыг авах боломж байна. Тэгээд хоёрт нь бол манай хүрээлэн одоо санаачлаад хүнүүгийн язгууртны булшнуудыг дэлхийн ЮНЕСКОгийн дэлхийн өвд бүртгүүлэх ажлыг энэ жил эхлүүлсэн. Одоо энэ ажил маань одоо ингээд үргэлжлээд явах юм бол 2-3 жилийн хугацаанд бол бид нэр хүнүүгийн язгууртны булшнуудыг кластер байдлаар нь дэлхийн өвд бүртгүүлэх боломжтой болох юм. Судалгааны үр дүн бол нэг талаасаа хүнүүгийн эзэнт гүрний түүх, эдийн засаг, аж ахуй, соёл бүх зүйлийн төвшинд бол нэг эргэлт хийсэн. Дээрэс нь одоо хүндрэлтний түүхэнд хүннүүчүүд гэдэг эзэнт гүрний эзлэх байр суурийг харуулах нэг зүйл бол энэ ЮНЕСКОгийн өвд бүртгэгдэхээр ажиллаж байгаа хүннүүгийн язгууртнуудын одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт хүртэл туссан байгаа шүү дээ. Хүннүүгийн язгууртны цогцлбарыг, булшны цогцлбарыг одоо ЮНЕСКОгийн өвд бүртгүүлнэ гэж. Одоо хүннүүгийн язгууртны булшийг Монгол улсын хэмжээнд үндэсний том экспедицүүдийг судлах. За мэдээж гадныхантай ажиллах нь буруу биш. Гэхдээ үндэсний хэмжээнд тогтвортой удаан хугацаанд ажиллах юм боломж байна. Тэгэх юм бол одоо бас давуу тал бөгөөд одоо онцлог юу байна? Одоо өмнөх жилүүд бол бид нэр
одоо төр засгаас энэ тал дээр харьцсан гоо бага анхааралж анхаарал хандуулж ила төсөв хөрөнгө одоо энэ тал дээр одоо маш бага яг хаа суур судалгааны төслүүд нь бол энэ язгууртын бул шиг малтах хэмжээний тийм төслүүд явсангүй л дээ энэ чинь нэг язгууртын үтгэл нэг дагал бул шиг малтах хэмжээний одоо жишээ нь 3 жилийн одоо яаманд өгж байгаа 3 жилийн суур судалгааны төслийн маань нийт дүн бол нэг дээд хязгаар нь 50 сая а хөнөөгийн язгууртын бул шиг одоо нэг бул шиг малтах төсөв ба одоогийн ханшаар бол энэ дөрөв хаяж 200 сая төгрөгтэй байж одоо судалгаа явагдах. Тэгээ мэдээч хэрэг энэний хажуугаар нөгөө сэргийн сурлалтынхаа төсөв санхүүг заавалчгүй тооцоолох хэрэгтэй. Сэргийн сурлалтын төсөв байхгүйгээр бол ерөөсөө хөнөөгийн язгууртны бул шиг малтна гэж одоо бодоод ч хэрэггүй. Одоо ийм л болчиход байна л дээ. Тэгэхээр зэрэг энэ тал руугаа бол энэ төрийн нэг одоо хар хайрцагны бодлого юм уу нэг дотоодын бодлого бариад тэгээд энэ үндэсний хэсвэж ажиллах нь үнэхэрийн зөв зүйтэй юм байна. За бид нар бол одоо биднээс хамгийн мөнгө хамаарахгүйгээр одоо хийж чадах зүйл маань юу вэ? Хамгаалах ажиллахгүй. Тэгэхээр зэрэг бид нар бол одоо өөртөөхөө хүрээнд 5 язгууртны томоохон турслалыг дэлхийн өвдөлтийн өөрчлөлт хэсэлтэнд оруулсан. Одоо жинхэнэ хэсэлтэнд оруулах гээд оролцооны хөтөлбөрийн хүрээнд ингээд явж байгаа. Тэгэхээр зэрэг орчин. Ноёвол хэдл одоо саяхны хүртэл тонуулч тонсон хэвэрэл хэсэн. А өнөөдөр бол тархан цастай болсон. Ерөнхийлөгчийн зэрэглэгээр төрийн тахлахт болсон. Одоо хаан хэнтийн тархан цастай газрын захиргаа хариуцаад одоо эргүүлүүд нь тэнд би саяхан очиод одоо яг эндээс энэ хүртэл явж байгаа ингээд ийм юм байгаа шүү гэд бүх газраа зааж өгөө. За одоо ямар нэг юм болох юм бол одоо та бүхэн үндэсний хэмжээний экспедиц ажиллуулад үрдүн том үрдүн яаж гарддаг вэ гэдгийг Эрдэнэбаатар докторийн судалгаа харуулсан. А гэтэл эргээд нөгөө язгууртнуудын хүн төрөлхтний түүхэнд гайхагдах дурсгалыг хамгаалах гэдэг асуудал. Ер нь бол энэ бол ноцтой биз? Том асуудал. Ер нь яг би өнгөрсөн туршлагыг ингээ харж байгаа яаж нөхөх вэ? Жишээл бид нэг Арангай аймгийн өндөр гудамж сумын Хануугагийн сүүлийн 20 жил тасралтгүй ажилласан. Бид нэг өөрсдийнхөө оюутан одоо судлаачдыг байнга ажилуулахын зэрэгтээ бас орон нутгийн хүмүүсийг тэг өөх судалгааны ажил татам оролцуулсан. Тэгээд тэг энэ орон нутгийн байгаа энэ түүхшлийн дуршил бол та бидний өвгдээсийн одоо өвч түүхэн өв соёл шүү гэдэг тэг ард иргэдэд ойлгуулж чадсан учраас одоо бидний ажиллаж байгаа хануу голын савд байгаа гол мод хоёг бол ард түмний хамгаалтанд байна. Нутгийн ард. Тэг нутгийн ард. Одоо жишээлбэл тэнд тулгаа орж байна. Тэгний хин биднэрт мэдээж нутгийн ардууд хөөе нөгөө юм болж байна. Тэг нөгөө иргэд нь хариуцлагатай болж байгаа. Тэгэхээр би бол энэ орон нутгийн ард иргэдийг өөрсдийн ингээд гэгээрүүлэх үчин ойлгуулах энэ туршлагыг бас дэлгэрүүлмэй юм шиг санагдана. Тэгээд нь одоо бидний бас нэг нь одоо бидний судлаачдын сайхан туршлага бий болчлаа. Мэдээллийн бааз. Тэгэхээр энэ дуршлагыг цогцлбороогийн судлах гэдэг бол бас нэг ачаал бүгдтэй. Бүс нутгийн. Жишээлбэл одоо Иргэдсэн Догтөг зүүн бүшийн хот суурингийн дуршлаг язгууртны бүшийг ингээд судлаад ингээд тэгнтэй адилхан бидний одоо бас хангаан бүс нутгийн язгууртны бүш хот суурь нөгөө үйлдвэрлэлийн бүш одоо хот суурингийн бас хамт судлах ёстой. Тэгжээж бид нэг нэг цогцлбороогийн тухай ярих. Яг тийм. Одоо нөгөө алдарт Гуадов. Тийм ээ Гуадовыг судлахын тулд одоо нэг Луу тот гэж ингээд яг гэдэг. Энэ би ингээд хүчээ тастаад байгаа байхгүй юу? Тийм ээ хэзээгээр. Тий. Одоо яг судлаачдын сайхан одоо хүч нөөц бидэнд бий болсон. Тэгээ энийг ингээд нэг системтэй санхүүжилтийн тасрахгүй ингээд яах юм бол бидний илүү олон их сургуулийн мэдээлэлтэй бол зөвхөн тухайн бүс нутгийн цогцлбурыг судлах биш нөгөө үйлдвэрлэлийг нь хот суурныг нь хаадын ордныг нь ингэж комплекс судлал дараа нь нөгөө хамгаалтанд авахтач гисэн. Тийм биш. Айлзуулсан бүс болох. Ер нь бол яг бид нэр 90-аад оноос хойш манай судалгаа манай хүрээлэн ялангуяа юун дээр анхаарч ирсэн гэхээр хүнүүгийн одоо археологийн судалгаан дээр нэлийн төлхөө анхаарч ирсэн. А тэрний хүчинд бол хүнүүгийн судалгааны одоо судалгаанд бол нэлийн их амжилт оллоо. Хүний шалтгаан нь юу вэ? Олдуур их олддөг юм уу? Үгүй, ерөнхийдөө бол хүнүүг одоо нэлийн тэргүүлэх судалгаа чиглэл болгож ажилласан. Олон судлаач нар энэ лүү орж ажиллалаа. За олон одоо гадны хамтарсан институцүүд бас энд оруулж ажиллууллаа. Тэрний үндсэн дээр бид нар ерөнхийдөө маш олон дурсгалуудыг шинээр нээж илрүүллээ. Дээр нь энэ дурсгалуудын одоо бүтц зохион байгуулалт онцлогийг ойлгож авлаа. А тэгээд дотор нь одоо хот суурин, булш оршуулга, дээр нь үйлдвэрлэлийн дурсгалуудыг бас илрүүлж олж байгаа байхгүй. Одоо ялангуяа энэ зорилттой судалгаа хийснээрээ бид нэр үйлдвэрлэлийн дурсгалыг бол шинээр илрүүлж олоод за энэ хүмүүчүүд маань өөрөө жинхэнэ одоо
жинхэнэ варварууд биш байсан юм байна. Одоо гадныхны үздэг шиг ийм зөвхөн хэрэгцээнийх юм хятадуудыг одоо уулгалан товтолж авдаг хүмүүс биш байжээ. Хүнүүгийн дотор бүхэл бүтэн одоо ийм үйлдвэрлэлийн цогц систем бий болсон байжээ гэдгийг харагдчихаг. Тэгээд хүнүүг язгууртын буушин дээр гэхчлэн 2000 км зайтай байгаа одоо дүүрлэг нарсны дурсгал тахилтын хотгорын дурсгал гэхэд зан үйлийн хувьд бол яг адилхан байгаа байхгүй. Тэр оршуулгын зан үйл дээр бол ижлэг юм харагдаад байна. Энэ юу гэхээр хүнүүгийн одоо төр бол нэгдсэн одоо цохон байгуулалттай маш одоо нэгдсэн соёлтой нэгдсэн цохон байгуулалттай бүх юм нь одоо зах хязгаартаа ч гэсэн хурж ингэж хэрэгждэг байсныг харуулж байгаа. Тэгэхээр энэ өөрө хүнүүгийн төр бол маш системтэй төр байсан байна гэдэг нь харагдаж байна. Тэгээ нөгөө ангид төр байсан. Дотроо бол маш цохон байгуулалттай байсан. Энэ бол нөгөө гадны судлаачдын бичээд байдаг шиг энэ бол зөвхөн овог аймгийн нэгдэл биш гэдэг нь харагдаж байна. Одоо ямыг нотолж яана л да. Одоо жишээлбэл 40-50 жилийн өмнө судалж байсан сургуулийн мэдээгээр судалж байсан Гүнжин Скватаргуй 50-60 жилийн өмнөх Дорцөрөнгөн археологийн ихэнх шатны тэр судалгаанууд өнөөдөр нэлээд сонгодог маягаар харагдаж байна. Тэгээд жишээ нь юм байгаа. Скватаргуйн судалгаанд бол хүннүүчүүд бол монголчуудын дээдс юм а гэсэн санаа байсан. Гэтэл өнөөдөр бол ямартай ч одоо дэлхийн эрдэмтэд зөвшөөрч байгаа нэг юм бол хүннүүгийн эзэнт гүрний төр улс нь бол Монгол байж гэдгийг. Улсын төв. А түүний тэр эзэнт гүрний бүрэлдэхүүн бол монголч байна, төрөг угсаанч байна, манж төнгүүсэнч байна. Энэ бол Монгол хээсээ илүү эзэнт гүрэн байсан юм а тийм ээ. Харин хамгийн гол нэг баталж байгаа юм нь бол төр улсын төв. Тийм биз? 2011 онд Шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэн, археологийн хүрээлэн гэднэр санаачлаад хүннүүгийн түүхтэй хийжээс 2220. Тэр хурал дээр эрдэмтдийн нэгэн дугаар зөвшөөрч байгаа юм бол одоо энэ. Тэгэхээр энэ зөвшөөрүүлж байгаа төр улсын төв байсан гэдгийг нотолж байгаа зүйл бол язгууртны биш. Тийм үү? Одоо Киргиз ч юм уу Казах бол нэг хэсэг бас хүннүүгийн юу эзэмшилд бас хамааруулах гэж үзэж байсан тийм үү? 2002 онд би Киргиз улсын ойд очижээлээ. Киргиз улс байгуулагдсан. Тийм байгуулагдсан. Хэдэн жил яваа? Ковидгүй би яг нь хойд ойлголт бол нэг зүйл толгой тус задраад Кыргыз улс байгуулсан ойд очиж гэнэ гэж ойлгосон. 10 жилийн ойд очиж байгаа. Тэгээд манай хөргөдийн захирал Актимт далаагүй байсан. Чи яв одоо би Кыргыз зөндө очиж үзсэн. Тэгээд би очихдоо бол яг л тэг зүйл толгой тусаа салаад Кыргыз улс байгуулсан ойд очисон чинь модон шинийгоос ус Кыргыз улс болоо явчлаа. Тэгээд би тэг үед юу хэлж ирсэн гэхээр одоо тэнд очих бүхэл улсын төлөөлөгч нэг агуу их Кыргыз улсад баяр хүргээ одоо ийм агуу түүхтэй улс орн гэдэг. Би бол баяр хүргэж үг хэлээ. Кыргыз Монголын түүхчид ширгэнээр суухгүй болохгүй юм байна л гэж хэлсэн. Яг тэгвэл манай улс ингээд өөрөө төр улсынхаа түүхийг хүнүүгийн модон шинийгоос эхлүүлээд ингээд бичсэн түүхээ 3 бай 5 байтай хэвлэлцэн. Тэгэхээр одоо Кыргыз Монголын Шинжлэх ухааны академийн түүхчид ширгэнээр суух цаг болж ил гэж хэлээ. Тэгээ буусан. Өнөөдөр энэ сүүлийн 30 жил ялангуяа сүүлийн эдвхтэй 20 жилийн малтлах судалгаа дэлхийн том эрдэмтдийн хамтын судалгаа германууд тийм ээ бас оролцож ирсэн Франц Америк эдгээр судалгааны үр дүн бол нэгэнтээ одоо тэрийг зөвшөөрүүлсэн тийм ээ а цааш цаашдаа бид нэр сая хэрсэн үндэсний экспедицийг явуулах дээрэс нь одоо энэ анхны төр тусыг хаад язгууртны булшийг хадгаж хамгаалах дэлхийн өвд бүртгүүлэх А энэний нэг том өвд бол Чингис хаан музей. Чингис хаан музей бол Монголын хаад язгууртны төр тулсын түүх. Тэ төр тулсын түүх. Тэгэхээр үүнд бол одоо та бүхний малтлах судалгааны үр дүнгууд бол тавигдаж Монголын ард түмэн, дэлхийн ард түмэнд болон өөрийнхөө ард түмэнд бол энэ хаад язгууртнуудынхаа үслийг харуулах боломж үүдэж байгаа. Хүннүүчүүд ер нь ямар хэлээр ярьдаг байсан. Тэ мэ? А хүннүүчүүд ер нь одоо энэ та хэдийн малтсан язгууртнуудаа гээд байгаа судалгааны дотор яг шаниугийн гих буш байна уу? Гол мод нэгдэг нэг буш, хоёр дахь бушгээ хоёр том буш малтсан. Аль аль нь тоногдсон байсан. Манай бидний гол мод хоёр дахь малтсан буш шиг тоногдсон байна. Гэхдээ тухайн авсанд байгаа хүний яс байхгүй байгаа боловч дагалдуулсан эдлэгийн зүйл нь тухайн хүний хаан язгууртан байсан гэдэг ямар ч маргахаа нотолж байгаа. Нэгдүгээр.
Дээг нь одоо бид нэг одоо яг бидний одоогийн судалгааны үр дүн цөөхөн хитэн болшин дэг байж шүү дээ. Тэгэхээр тэг хаад дэзгүүртний бүлэг бүлшийн газрыг нөгөө тасралтгүй цогцоор судлаад байх юм бол нэг 100 буш, 20 буш, 30 бушны дараа нэг яадс нэг генетикийн судалгаа хийх тайны ясны үлдээд олдно би найддаг. Тийм учраас бидний тэг одоо өнөөгийн хаад язгууртнуудын одоо ДНК-гийн бүтэц одоо антропологийн одоо данас мэдээлэл баазыг бий болгох ирээдүй бол байна. Бид нэргэлцгүй. А зүгээр яг сургуульд байгаа тэр шаны үн шаны үгээд ингээд нэрлээд хэлчих одоо боломж байхгүй. Ягаад гэвэл би жишээлбэл гол мод хоёрын 1-р бүшийн он цаг нь манай ерний 40-80 он гэж гарсан. 40-80 он тийм биз. Одоо чи 40-80 он хэдэн шаны үе байгаа вэ тийм. Ингээд бодохоор 3 шаны үеийн аль нь гэдэг хэлж. Яг л жишээлбэл цээжин дээр л ийм алтан одоо тэг шаны үегээд файз байхгүй бол хэцүү. Одоо эсвэл бичгийн дурсамж тийм одоо боломж байх. Ямар ч байсан арцаа байхгүй шаны үерийн нэгнийх нь байж байгаа. Тийм энэ бол тэг. Түрүү бид нар бас юу ярьцлага эхлэхдээ ярьж исэн. Хүнүүгийн язгууртны бууш бол өөрөө маш системтэй хийгдсэн ийм бүтээн байгууламж байхгүй. Тэгэхээр бол энэ байгууламж газар доорх бүр энэ ерөнхийдөө бол ордны жижигрүүлсэн хөлбөр гэж ойлгож болдог. Хойд насны орд. Хойд насны ордон шүү дээ. Тэгэхээр энэ байгууламжийг байгуулахад шууд юутэй байна? Дэг жаягтай байна. Үндсэн одоо дэг жааг нь бол тэр хэмжээ бол маш чухал байна. Хэмжээгээр бол тухайн язгууртны одоо зэрэг дэвийг бол шууд илтгэх хэмжээ байгаа байхгүй. Гадна талын хэмжээ, тэр булшны гүний хэмжээ, дотор талын зохион байгуулалт бүгд уялдаатай байдаг. Тэгээ энэ хэмжээгээр нь ойлгохоор бол одоо нийтдээ нэг 2000 гаруй хүнүүгийн язгууртны булш байна гэж байгаа. Энэ дотроо ерөнхийдөө бол гол мод 1, гол мод 2, ноён уул, дүүрлэг нарсан хамгийн том хэмжээтэй язгууртны булш байгаа. Эдгээр дотроо бол нөгөө 300 булштай юм уу 500 булштай газар дотор ч нэрөөсөө маш том хэмжээний одоо 90 метр хүрэхэр хэмжээтэй юм том 90-100 метр хэмжээтэй юм том булш бол ер нь бол нэг оршуулгын газар 1-2 ширхэг л байгаа байхгүй диаметр нь тийм голч урт нь голч урт нь тэгэхээр бол үүдвчтэйгээ дөрвөлжин байгууламжтайгаа урт нь гэсэн үг шүү дээ 90 метр хүрж байгаа байхгүй одоо Эрдэнэбаатар докторийн гол мод хоёрт малтсан тэр 1-4 булш байна тэр бол яалт ч одоо нэг шаныгийн оршуулга байх үндэстэй. За одоо бидний дөрлийн нас нь малтж байгаа 160 дугаар булш гэдэг дугаартай энэ том булш бол бас 90 метр хэмжээтэй булш. Энэ бол бас язгууртны дотроо шаныгийн булш байх магадлалтай. За энэ оршуулгын газруудад байгаа булшууд бол ерөнхийдөө шаныгийн овгийнхны оршуулга. Тэгэхээр шаныгийн овг гэдэг бол шаниу бол юу яаж овгоор төр өрж исэн удын юу яаж өрдөг. Тэгэхээр бол шаныгийн доотлолт бол Ахтуун дөрний мөө хүүхэд нь ингэж төр барьж ингэ залгамжилдаг байсан. Аа тэгээд тэрний доотын албан тушаалуудад дандаа тэр ургийнхан төр барьдаг байсан. Аа тэгэхээр бол одоо малтж байгаа энэ булшнууд дотор бол шаниугийн булш байна. Аа шаниугийн доотлын зэрэглэн дааны хүмүүсийн булш байна. Ялангуяа дагалдах булш. Тэгэхээр бол энэ булшнуудын судалгаа бол ерөнхийдөө ойлгомжтой болоод байгаа байхгүй бид нарт. Үзэгчд маань бол маш сонин малтлах судалгааны үр дүн хэзээ мэдгүй гарна. Тэр юу вэ гэхлээр нэгэн тал Монгол улс одоогийн Монгол улс хүннүүгийн эзэнт гүрний голомт юм бол тэгээ тэр дундаа энэ олон шаниугийн буш бунхан байгаа болвол энэ дотроос нөгөө алдарт модунаас эхлээд тэр 20-д шаниугийн буш бунхан болвол байж л байгаа ямар шаниу нь өнгөрцсөн юм чинь одоо энд оршуулахгүй өөр газар гэж байхгүй шүү дээ энэ том юм дотор л байгаа тэгэхээр батлах судалгааны бид эн чинь нэг насаар шийдэг юм биш тийм ээ хэдэн үеэр одоо малтас судалдаг судалгаа шинжилгээ хийдэг магадгүй өнөөдөр Чингис хаан үеийн одоо ихний хэсэгт хүннүүгийн дурсгал гол дурсгал болж байгаа ч гэсэн хайжимда тодорхой хэдэн жилийн дараа хүннүүгийн эзэнт гүрний музей гэж Монголд байгуулагдах ба ер нь бол тийм ээ анхны төр тусын музей яг төр тус анхны гэд ингээд дугаарламаг би над санагддаг байхгүй. 1-2. Тий. Яг л үл хүнүү бол бас гинтг ингээ гаргаад ирсэн ганц эцэг биш. Тий. Өмнөх төрчөс нэг уламжил бас байсан. Тасралтгүй. Тэгэхээр тэрнтэй адилхан Чингис хааны байгуулсан их үйлс хүртэл тэг хүнүүгээс ахгүй бол Шамбэ Жужаан түрхгээд явсан яг тэг уламжил огт өөрчлөв. Энэ уламжил тасраагүй шүү гэдэг батлагаа нь бол одоо хожим танаа музей
үзмэрхүүд болно. Тийм. Манай судалгаа жишээл өнөөдрийг бол. Тийм. Одоо түргийн язгууртны булшны судалгаа эхэлсэн байна. Уугуурх эхэлсэн байна. Нэгэн цаг бол Монголын язгуурт Юаныг байна. Яг гэвэл нэг төрт ус байгуулахаг нөгөө төрт ус нь өөрхөн шашин улс төрн үзэл санааг өөрчлөлтөөс хамаарат нөгөө булшны хэлбэр төх орчуулгын зам байгууламж нь өөрөө өөрчлөгдөж байгаа болохоос биш. Үндсэн ноён одоо нуруутыг хаад язгууртны орчуулга зэрэгтэй орчуулгын зам үл яг тэг нийгмийн давхар ялгаагаа хийсэг. Өнөөгийн энэ төр улсын хамгийн наазах нь бид нар соёмбыг харъя. Соёмбны нар сар хүннүүд байна. Өнөөгийн язгуурт нь сарж байна. Эзэн Чингис хааны үед гал байна. Тий, Чингис хаан өөрөө чанчин муунд бичсэн захиандаа бичсэн тий. Манай шанигийн улсаас миний улсыг хүртэл гээд ингээд өөрөө 1000 жилийн өмнө түүхээ маш сайн мэдчихсэн. Өөрөө эргээд одоо тэр их Монголын эзэнт гүрэн том сургамжлсан байна шүү дээ. Тий. Язгууртуудынхаа булшийг хизээч одоо газрын өнгө хөрсөн дээр тэмдэглэгээ болдгоо байна. Дундын сургуучид одоо Мөнхлэг хаатын зуртны өнхнийг ингээ 1000 адуугаа гიშгүүлсэн гэдэгт итгэдэг. Өнгөний дараа яс үндэлцүүлээд яах вэ гэж монголчууд та түрүүн асуусан шүү дээ. Хүний ямар хэлэг ярьдаг вэ? Хүний хэл бол өнөөдөр Монгол хэлний үндэс. Яг бие болмах. Тэг хүнүүгийн хаатын зуртнууд ингээ нүсэртэн байгууламж хийгээд байхаг ухаа тонод орчдөг нь угаасаа тодорхойлжид байна. Ямби нэг нүгэ хатад зуртны булшиг тонсон учраас модон уурал. Одоо та нарын малтсан тусал дотор ч гэсэн бүтэн байхгүй шүү. Байхгүй юм тийм. Энэ бол нэг ер нь 30 одоо яг язгууртны бол дурсахлыг 30 булшил малтсан байхгүй. Одоо ер нь бол 1924 оноос хойш 100 жилд 30 булшил малтсан. Яг язгууртны гэсэн одоо булшил. Тийм ч их Монголын хаан зуртнууд бол тоногдоогүй булшил ганцхан баг. Тэнийг биш. Ингэжтийм байнг мэддэг учраас тэг одоо 1000 адуугаа гიშгүүлж доод бүнхэн бол адилхан баг зүг тогтсон юм баг. Тэгээд одоо инг бот ингний бот одоо цуг оршуул тэг бот нь инг нь одоо тэг ботга булсан газар ирж мэддэг 3 жил өмнөртөө мэдхэ болохоо одоо таньхаа болж гээд ингээд нууцдаг байсан гэдэг энэ домогч юм шиг сургуулжийн мэдээ бол бие баг үнэн баг гэж байна. А хүнүүгийн үед энэ хаад язгууртны муушиг энэ асар томор хийгээд тэгээд нөгөөдүүд нь бүгд дараа үед нь бол тоногдсон сүйтгэсэн учраас тэр сургамжаараа 2000 жилийн хугацаанд бол язгууртны булшуудыг бүгдийг нуугаад тэрнээс хойш 2000 жилийн хугацааны язгууртны булш огт алдахгүй байгаа. Одоо бидний яриад байгаа төргийн үеийн язгууртны булш ч юм уу төргийн үеийн язгууртны цогцолбор гэж энэ бол нэг нь бол тахилын байгууламжууд. А Монголын үеийн язгууртны булш гэдэг юм байна. Яг үндэ бол Алтан уургийн хаад язгууртны булш биш байхгүй. Наваан багш Берлагоонд бас битсэн байдаг. Чингис хааны булшиг онон мөрний голдртлыг өөрчилж байгаа голдртл нэгээр буцаад онон мөрний тавьж гинэ. Ийм домог тэндэг тэндэглэж байгаа юм тийм. Европын хүмүүнөрт бас тийм домог байна. Атила хааны бунхныг одоо Дунай мөрний голдртлыг хааж гэж тэгээд тэг хоорондоо өчнөө 7-8 км зайтай байгаа энэ. Тэгээд 7-800 км зайтай. Хооронд байгаа энэ домог яагаад энэ төстэй байна? Тэгэхээр нүүдлийн дунд хаад язгууртныхаа булшиг нууцлах тэг одоо нэг тэг яст тэгнэ ингээд бас ингээд уламжлагтад үлдчихсэн. Гэтэл хятадын ч юм уу бус дуудсуудын хаад язгууртных бол олдоод байна шүү. Цаашдын судалгаа бол лабораторийн судалгаа юм даахгүй. Лабораторийн судалгаанаас бол бид нар их юм хүлээж болно. Одоо генетикийн судалгаанууд байна тий. Өшөө наривчилсан одоо анализууд байж болно. Байгалийн ухааны анализуудаар бид нар маш олон юм одоо нотлох боломж гарна. Ялангуяа одоо язгууртны булшнаас илэрж олдож байгаа тэр хүний ясан дээр хийж байгаа генетикийн шинжилгээнүүд байна. Мин хүмүүчүүд яг жинхэнэ одоо монголчуудтай холбоотой юу гэдгийг тогтоох хамгийн гол сурвалж байгаа хгүй. Бид нэр яг унгруудтай хамтраад яг хүнүүгийн язгууртны булшнаас ялангуяа энэ бэлхий аманд малтсан язгууртны булшнаас гарсан одоо хүний ясан дээр генетикийн шинжилгээнүүдийг хийж байгаа. Одоо яг хараахан үр дүн гараагүй юм л да. Гэтэ бол гарсан гайгүй үр дүн гарах байх гэж найдаж байгаа. А түрүүн та нэг сонин асуулт асуулаа шүү дээ. Хүмүүчүүдийн хэл юу байсан бэ? Ямар хэл байсан бэ гэдэг тийм.
Бид нар сая өнгөрт нөгөө хуралд очиод явж яхад одоо бид нар ч анхудаа өнгөрт очлоо. Тэгээд өнгөрөөтэй ярьж яхад өнгөр хэлэнд 3000 гаруй монгол үг байгаа хөөхгүй. Хүн үг гэж. Өөртөө хүн үг гэж. Тэгэхээр тэр хүн үгнүүд яг монгол гаралтай үгнүүд төрөг үгнээс өөр байна гэдэг байна. Тэгэхээр ерөнхийдөө тийшээ очисон хүмүүчүүд хэрвээ монгол хэлтэй байсан бол энэ хүмүүчүүд энд байсан хүмүүчүүд монгол хэлтэй байх магадлал Европын гүүнүүд. Одоо жишээлбэл өөрсдөө санга, чанга, сикел гэдэг нэрдэг тийм өөрсдөө хүмүүс удам хэлсэн эсэг бүлийн хүмүүс байна. Одоо энэ манай Монгол улс элчин сайд Борбола Брус гэдэг бид нэг цуг явуулж байна. Тэг Борбола хатагта бид нэг орцуулга хийсэн. Чанга гэж үүсэж байгаа би асуус. Аа нөгөөдөө чи ингээ тайлбарч байгаа. Тэгсэн Борбола тэгж бидний хэлийг бас заримдаа ойлгохгүй бидний өөртөө хэлийг яагаад байна. Тэгжээс нөгөө өвгөн усчгаад нь утас авцгаад ингээ зангилаад чангалс. Ингээ чанга чангс үг юм уу гэсэн чи тийм тийм гэж. Тийм тийм гэж юу гэж байгаа гэсэн чинь. Тийм тийм. Тэгээд би нөгөө чангалаад гартаа хийсэн утсыг ингээд юунд нь ингээд гартаа ягаад яргагийн чагнаас ууж яасан ингээд тоглодогш утсыг ингээд тэгш нөгөө үгүй ирэгд өөдөш ингээд тоглоод байна. Яг тэрийг. Та нэг яаж мэдтээ гэсэн чи манай хүний үнсээ тоглоом штэ гэж. Гэх мэтэд бидний одоо бизнес судалгаа явьж байна. Хаа байсан Яг түүх мөхт одоо ушаагаар нэгтэй гэж ярьжсэн төгөөдөг өнгөрт байгаа тэр нөхдүүдийг судлах юм бол тэнд бас их сонь. Тэгэхээр одоо ч юм л байгаа юм л та. Өнөөдөр хүртэл бид нар бол дотгошоогоо судалгаанууд хийж ирсэн. А тэгвэл нэг давуу юм нь гадны олон өндөр хөгжилтэй орнтой хамтарсан нэр үнэтэй судлаач бид нартэй цуг ажилласан. А тийм учраас өнөөдөр Монгол хөнөө судлалын төв болсон. Яаж яахгүй хүлэн шүрэг. За одоо бол харин бид нар дараагийн хэлчинд жинхэнэ одоо төрийн бодлогоор За мэдээч хэрэг одоо дотооддоо томоохон судалгаануудаа хий. Гадагшаа ганцхан судалгааг маш сайн хиймээр байгаа. Орд ус ч байна. Хамгийн аз. Одоо бид нэр туваад ажиллая л та. Үр байгальд одоо нүү бүршээ малтай л. Тэгээд хятадд ажиллая л та. Одоо 13 дугаар зүүн үеэр одоо тэр хамгийн аз. Одоо Батхааны байрлалууд тэр ажиллаж болж байна. Энэ ханагууд авс нэгч байхгүй. Гэрээ гэдэг нь ч авс ханы хэтэ язгууртныг ч анаа. Тэгэн зүгөөг нөгөө зэрэг зэндээс хамаагаад алт мөнгө одоо хөр төмөр мод одоо ийм хана яаж чинь нөгөө ханангийг холдож хатангийг ойртлоо гэж хэлж байгаа нэг а энэ Монголын ард түмэн өнөөдөр та бүхний судалгааны нэг үр дүнг бас их амьдралд хэрглэж байна. Маш олон одоо хүннүүгийн хэвс дээр байгаа хээ хоор дээл хувцас тийм ээ хүннүү болвол Монголчуудын дээд юм а гэдгийг мэддэг бас. Энэ нь бол баяр наадмаа хийхтэй хүртэл анхны төр тус хүннүүгийн ойг хамт хилдэг болсон. Ингээ олон дэвчтүүд айж маажм явсаар монголчуудын одоо төр улсын түүхийг Монголын ард түмний сэтгэлгээнд нь Монголын ард түмний одоо бахархалд нь аваач тавьсан. Энийний үндэс бол одоо судлаач та бүхний гол судалгааны үр дүн байсаа. Ингээд эрхэм хүндэт үзэгчтэй Монголын анхны төр тус нүүдэлчдийн гайхамшигтэ одоо өв соёлыг бий болгосон хүннүүгийн хаад язгууртнуудын буш оршуулгын сүүлийн үеийн судалгааны үр дүнгээс танилцууллаа. Монголын төр тусны түүх улам цаашдаж тасралтгүй одоо үргэлжилсээр өнөөг хүрсэн гэдгийг нотлох зүйл бол хүннүүгийн язгууртнуудын буш оршуулгын судалгаа байлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.